шулан биш. Туслаа наагаад бай. Энэ намайг яг Minecraft тоглочихт. Аа, хонни мах. За ингээд өнөөдөр Minecraft тоглох чинь. Гэхдээ Minecraft маань яг өөр Minecraft-а болно. Шинээр гарсан Minecraft Dungeons гэдэг шал өөр тоглоом байгаа. Гэхдээ ер нь бол Minecraft-ийн үндсэн юмнууд бол байх юм шиг үлээ. Тоглож үзээгүй. Хэдүүлээ эхлээд сонирхож үзцгээе. Тэгээд эхэлцгээе. Энэ бичлэгийг хийхэд гүн төлцөө үзүүлсэн Nintendo-ийн YouTube-ийн залуус та баярлалаа. Үнси. It was a time of great adventure and danger. Shunned by his kin, an illager seeking a new home. За энэ illager гэж бачка гэртээ болохын тулд ингээд яваал хэд юм байна л да. Тосхныхнаас хөөгдсөн ганцаардмал lonely gamer надрахгүй юм байна л да. Тэгэл яваалсан яваалсан нэг өдөр нэг нууц агуу болжээ. Тэгэл зэрэг онгоологч түүнийг бүгд л орхиж исэн. Шал өө худлаа орчлуулдаг байхгүй. Илэйжер, вилэйжер, пилэйжер, илэйжер. Тэгэл тэр доминанс буюу өдөө эцлэн төрмгэллийн орбиг олжээ. Афыг хүсээгүй боловч тэр өөрөө сарагдсан түүнд очижээ, оржээ ч юм. Чөтгөлд эзлүүлсэн тэрээр хаан болоод дайсны тал орсон юм аа ши. Оо. Эч барыг нөгөө нэг пилэйжрүүдийн түүх юм шүү. Тосгоны эрэгдэг дээрлэгэддэг. Пилэйжрүүд тэгээд газруудыг эзэлдэг. The purity of heart. Йоо, вара мана. Ноён гөлөн мөлөмг зүгээр алчиждаг нэ зүгээр. Oh my god. Яна энэ баг би байдаг нэс. Оо. Нэмэр би. Maybe. Гэхдээ магадгүй чи аврах чинь билүү гинэ. Оо, Minecraft Dungeons. Аа, догтлоод үтчихш. Оо. Оо. За, шинээр хүн цохоно гинэ. А баахан гой гой скин төмөс байна л да. А энэ бол л ёстой гой сахалтай. Энэ амир тийм төлөв дараа нэг гой ахнаар байдэн штэ. Тийм ахнаар шиг ах шиг харагдаж дээ. За нэг эмхтэй байна. За энэ бас нэг юм хараа штэ. Эмхтэй байна. За ян зан зин л ой нь бол профессор шиг харагдаж дээ штэ. Ян зин зин од байна байна. Гой гой скин байна. Оо зарим бүр DLC-гэр худалдаж авах юм штэ. Тэгсэн чинь манай яг Minecraft-ийн үндсэн дефолт хүмүүс маань байж идэг нэсэ. Би энийг сонглоо. Яа гэвэл надад амар тийм дотн санагдаад байна. Тосгон шатж ийн лээ. Тэгээд нөгөө нэг илэжрүүдийг барах ямар ч арга байсангүй. Гэтэ энэ зүгээрээ яг чам шиг баатруудын цаг байх болно. Тосгоны иргэд чамаар дутчихна гинэ. Зураглал нь Minecraft чиг хэрнээ дээрээс харсан зураглалтай тоглоом байсан. Оо, nice. За. А W-гаараа явах гэсэн чи өвөн байна. Маусаар явж гин. Моднууд. За, ер нь бол яг Minecraft гэхдээ өөр тоглоом юм удаа юух мэр чимтэй. Та хэд сонирхолтой санагдаж магадгүй. Надад ч ихсэн бас сонирхолтой санагдаж магадгүй. За, ингээд явж гин. Зомби устдаг гинэ. Оо, зомби. Йоо, чи миний анхаарсан зомби ёо. Маа. Оо, амар эффекттэй зөгтөгчих шиг үе. Nice. Very nice. Таш явлаа. Энд тэгээд юм ум авдггүй юм шигтэй. Нөгөө блок блок авч юм ум бэрдггүй юм шиг байна. Нилэн тийм тулалдаан дээр сурилсан тоглоом юм шиг байна. Ий дээр дарангуут нэг цус өгтөг юм байх шиг байна. Тэгээд эм дээр map байгаа. За тэгээд зомби явсан. Space дарангуут Wow! Wow! Яа нэмэр хөдөлгөөм бэ? За ийм хөдөлгөөм байна гэдэг чинь нилийн скил шаардна гэсэн үг цааш та. Гэтэ би одоо зомбинуудыг зүгээр нэг зөх яваад байгаа юмас. Нэг гараа хөгжим тайрцаг үе нь юу вэ? Цааш явъя. Маус хоёроо дараагууд харамт юм шиг байна. No arrows гэдэг юм. За. За зомбинуудыг зүгээр нэг нэг зөхөд. Nice. Дотроос нь джем унгаагаад байна. Тэгээд джемэр тосхны иргэдээс ч юм уу дэлгүүрээс юм худалдаж авах хэл та. Яг л нөгөө нэг Minecraft чиг. Зааж чинь салаа зам гараад ирсэн шүү. Гэр мэрлүү орж болд юм болоо. За юу ч гэсэн ийшээ бол явахгүй юм байна.
явах ёстой зам маань юм шараар харагдчихээн. Оо, сум, арав. Биш орчлохгүй юу? Тосгоны хэрэг таа наган бол алуулцсан юм хтаа. Сум. Скелетоныг харав гинэ. Сумнууд чинь хязгаарлагдсан бол болохоор болгоомжтой ашиглаарэ гинэ. Үрээрэ гинэ. Оо. Оо, харагчлаа шүү. Скелетон хүртэл дотн харагддаг нас нь да. Ийш явах нь зүг. Самхаг шít. Орж болох уу? Кинай, кинай орж болох. Орчлохгүй мэн. За явах ёстой зам маань тосгоны иргэдгээд барьцаалагдчихсан юм болов уу? Хөөхөн хөгжим мөгжимтээс гой толоо. Ийш орё. Ийш орж болох нь уу? Болохгүй байна. За зомби. Зомбиг бол отгийн байдлаар нэг зөгч юм. Энд гэхдээ туториал юм шиг байна. Цаашдаа энэ бүр амар хэцүү болох байхаа. Үй. Эний ара яа чи нөө? Нэт جيم авэдрээ. جيم цоглуулаад XP цоглуулж ин тэр доор бас. Энэ амар гой санагдчихын тоглоом надаа. Үй, үй, үй. Йоо сандарсан да. Ямар олоолаа гараад ир юм аа. Скелетоныг харагдсан багт зомбинуудыг бол easy штэ, easy. Easy zombie my life. Үй. Үй, энэ чинь нэг цоглохгүй штэ. Тосгоны биш ээ. Дээрэмчит. Одоо нөгөө нэг хөдөлгөөний ашиглана. Аа. Хөдөлгөөний нилээ зүв ашиглалт сурах хэрэгтэй. Байхalta. Хүнээ хөгжүүлээд явдаг World of Warcraft руу юм уу? Оо, supplies авдар. Сум өгж ийн. Талх өгж ийн. Талх эдэнгүүд 30 секунд цус нөхт юм шиг байна. Гэтэ мен цус дүүрэн байна л да. Окей. Окей, very nice. Энэ тоглоом надад яац ч юм таалагдчих ин одоогийн байдлаар. Цаашдаа ойлгомжгүй юмнууд л болоод байхгүй бол гэрлүү орж болт юм болдгоон бах та. Хаша онгохгүй нь. Оо, энэ ч ямар гоё тосхон бэ. Яг бидний тоглолтын Майнкрафтын тосх юм гоё байдаггүй те. Энэ бүр гадааны дэлгүүр мэлгүүртэй. Хөшөөтэй. Виллежерүүд хөшөөтэй. Үй. Үй. Үй, юм бэ. Манай талаа дайсныхоо. Аа. Дайсныхоо юм бэ. Энэ юуг гаргаж шít. Наад ч амархан байна уу? Туториал болохоор юм амархан багш байна яг үнэндээ. Аа, 2 левел үрцсэн. Enchantment point ирнэт гинэ. Enchant хийж болох юм уу? Левел ахих тусам enchantment point авна. Тэгээ тэрүүгээрээ айтмнуудаа сайжруулж болно. Ай дээр дараа туршаад үзгэнэ. Оо, ай дээр дараа гот надаа сэлэн байна. Бөө, ном сум байна. Power 1 гинэ. Левел 2. За би сэлэн дээрээ дараад. Үй, намайг цохоод байна. Оо, ай дээрээ дарцсан баг цогцснаа ч. Зайч та. Үе ирээд штэ. Юу салют вэ? Аа, салютын дээр баруун товчоо дараад тэгээд equip гинэ. Тэгээд 1 2 3 дараад ашиглаж болно. Зайч би энэ enchantment хийх гэж тахчаа. Хороор цогтөг болох уу? Энэ chain гэж юу юм бэ? 30% магадaltaгаар хооронд нь ингээд цэглэгэн шиг хэмтэмж дим болов. Нөгөөх нь хор те. За энэ зүгээр санагдчих юм надаа. Энэ салютик бас 1 2 3 удаа ашиглах гэдэг юм. Хаана ашиглах юм? За салютик ашиглаад нэг сумаар олон юмыг дэлбэлж болно гинэ. Тийш арах юм уу? Оо, very nice. Very nice. Салют нь майн яг бидний тоглолтын Майнкрафт дээр салют чи дэмэж байдаггүй сте. Энэ дэр бүр амар дэлбэртэй нэс. Хара алхажлахгүй газраар спейсээ дараад бүр баахан чи юм эс. Ой спейсээ боломжтой дарахгүй л ингээ унаад өччих юм байна. Гэтэ очиж болохгүй газрууд дээр спейсээ дарж очиж тийм байна. Одоо санийх шиг те. За за дахиж дарахгүй жоохон айчлаа. А ингээ яваад ичлэх юм шиг мав цаа бол олон дарахгүй нэг дараад удаан дараа яваад ичлэх юм байна. Зя. Миний enchantment-тэй сэлэм амтал гэсэн чинь өөдгөн ороод ажиллаж байгаа маш их гоч байгаа мэдхгүй. Enchantment-тэй сэлэм. Зас хаш яваад байна чи зүү явж байна бүр явж байна. Оо. Оо, усаар газар уснаар явчих. Би бол газар уснаар явчих гэдэг нь чи энэ газрууд ямар ч хэрэггүй юм шүү. Тэр дээр юу вэ?
хон байна. Хон. Хей, хон. Харви. Чиг шиг. Хэлэхгүй байна. Надад ихтэй 112 сум байна гинэ. I am very rich. I am rich guy. Call me rich guy. Окей. Юу юм map руу гай. Окей. Шэви. Оо, дахиад хон. Хоньд ямар тийм хуршгүй газар үт юм бэ? Хизэж очиж боломж боломгүй мэт. Энэ зүйлийг хийж боломгүй мэт. Хоньярд, хоньярд. За энэ яг л тосхны ирэгд байна л та. Гэрн. Данч тэгээд орчлохгүй. За. Оо. Викториг нэ. Туториалал давжчих шиг байна яг үндэ. Изи туториал. Окей, энэ долоо таалагдчих байна одоогийн байдлаар. Авдар задлаж байна. Fishing rod уурхтаа болж байна. А уурга зөвхөн загвас барихаас илүү гоё юмд ашиглагдаж болно гинэ. Эфи дараада найзуудаа дуудаад хамт тоглож болох юм шиг байна. Гэтэ би lonely gamer шүү дээ. Хаймс оо дахиад хон. Йоо хон мэн харахаар надад тийм маш жаргалтай санагдаад их юм. Oh my god, ийм том ертөнцийн юм уу? Би эднэр хаана байгаа лээ? Энд байгаа лөө. Аа, ингээд даалгавар авд юм байна. Одоо энэ даалгаврыг хийж болох юм байна. Эхлүүлж болох юм байна. Гэтэ жохо орчин тойронтойгоо танилцаатай. Кэмп гэсэн юм чи. Үүн ямар диважин шиг газар юу вэ? Оо, гахаа байна. Гахаа. Түрэн байсан уу? Байгаагүй үсттэй. Байсан юм уу? Өө чи бүр тарайлан мэрэлэн. Яг л манай Minecraft чи. Аа, тэгж интертэй. Оо, манай гэр үү? Гэр дотор гахаад аагүй чи түрүүний юу дотор талаас ингэж харагдт юм. Workbench шүү дээ надаа. Ашиглаж болохгүй байх шүү. Яаж ашиглах юм бол? Оо, хоол молт ёо. Nice. Йоо, би гэрээ юм болгомоор байна яг жинхэнэ Minecraft-ын дээр. Very nice. Өнөөдрийн имчлэг дээр яг нэг даалгавар биелүүлчих. Start mission. Йоо, сүртэм бэ. Оо, creeper. Creeper бүүцгэнэ. Creeper-ийн аим мод руу очиж байгаа юм байна хэдүүлээ. Тэгээд одоо энэ дээрэмчдийг устгах зорилгоор гэм. By the Arch Illager's decree, all free enemies of the Illager Empire. Somewhere in these zombie mombitee is transporting villager prisoners to labor. Яг чинь яриад байгаа юм ойлгоод түүнээс. Find the caravan and stop the illager. Яг чинь caravan-ыг олоод illager-уудыг зогсоо гинэ. Яг чих цагтанц наач. Юу юу вэ? За, юу вэ чахав би л байна л та. Окей. Окей. Very nice. За зин авах юмнууд хэр байд юм бол энэ мен дээр одоо гоё юм хийчихлээгүй. За зомбинууд. Үй. За яж гэсэн нэг цогч юм. Сэлэнтэйг нь өө ин чи өөрхөө. За одоо ингээд туториал биш болохоор жоохон хэцүү болж эхэлж байгаа шиг байна л да. Алин мэдээд регенерашн хийж байна. Автомат идэгдчихтэй юм байна. Йоо ТНТ. What? Аюултай юу? А шидэж дэлбэлдэг гинэ. Оо, бэж та. Яа шидэх юм тэгээд тэг чи шишэж гэж үү. А тийм байна. Оо энэ чи бүр амар зевсэг үсэм шүү. Би өөрөө дэмжилсэн үгүй юу? ТНТ-г аваад авч явжгаад шууд шидтсэн байл та харахын оронд. Би одоо шидсэн бол амар алх болсон байна. Гэхдээ энэ зомбинууд яг үндэ амар изинс. Миний тэр энчентис юм орж байгаа юм болов уу сэлэмдэр ойлгохгүй байна шүү. Энэ зомбинуудыг зүгээр нэг цохол. Гэхдээ ямар олоолаа юм бэ? Сомом авал. А энэ дуулахтай нас хөрх хоёр цөхөлчихж байгаа нэ. Энийг харуулна. Бидний нэг цөхөл. Нэг цөхөл. Нэг цөхөл. Нэг цөхөл. Нэг цөхөл. Юу авчив? Оо, хурдан болцсон. I'm the fastest man. Call me fastest man. Аа, fast. Тротон. Энэ юу вэ? Оо, free James. 5 секунд үлдлээ миний хурдан хугацаа. Усаа юм болт. Сайн болт тусахд 2 секунд 1 секунд дуусаа. Зомбинуудыг зөвхөн нэг цохол. Тэгтээ цохилж байгаа цохилтных нь эффект интернэр янз юм аа. За одоо нөгөө харавдах гаруудтай харуулцахгүй бол хэцүү шттэ тий. Маа. Оо. Бас нэг хоёхтай скелетон. Оо. Окей. Мап нэлийн том. За би юм морхиж яваад байгаа юм санагддаг хэ. Гайгүй юу. За уусаа нэг юм бэ түмлөө. Би хөдөлгөөний ашиглах хэрэгтэй хэ. Яванда ус үсэг ашиглах байх л та. Маа. Маа.
Шонгийн мод чамааг аварлаа. Шонгийн модод талархсандаа илэрхийлээрэ. Гэхдээ өгөхөөс ш. Муа, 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 муа. Give me your jam. Энэ юу вэ? Оо, сулчлаа ш. Нэг тосгоны иргэнийг. Чи зүгээр үү тосгоны иргэн? Хм. Оо, хайрцсан. За, за. Хм. Окей, ишээ, ишээ юм байна уу? Map юу бол чинь? Тойроод явгонгот ямар нэгэн тийм бонус урамшуулт юм байна уу? За, эдгээр гэс гэс харахгүй бол бөөнөрө харваад ихлүүл намайг айгүй мархан унгах юм шиг байна. Армор мармор өмсгөлхөттэй яваа надаа. Мач, мач, мач. 96 сум гэдэг чинь бас тимч баг биш шүү. Thank you. Энэ газар дээрх байгаа юмуд нь гоё юм тий. Мач. Чи ямар наа? Мач, мачи. Мачи. Оо, сайн бот. Here we go again. Call me a Usain Bolt. Утсан явцсан уу? Үгүй юм шиг байна. Үгүй юм шиг байна. Би ямар гурд юм бэ? Хурдан байна, хурдан байна, хурдан байна. Яа. О, Creeper. Creeper-ийг харваад алчглаа. Төөрөөд байна. Thank you. А, зарим булангуудаас шалгаж явахгүй бол ийм gem-нуудыг алдаж магадгүй юм шиг байна шүү дээ. Окей. Окей. Дэш. Энэ юу вэ? Хим байгаа биш нөө. Юу вэ? Ямар ч юмсаа явах хөстэй газар маань бол тийшээ шараар заагаад гарч ирээд байна. Гэтэ бишээ явж үзмээр ээ. Ямар нэгэн нэмэлт юм байгаа юм шиг санагдаад тах юм. Гэсэн чинь зүгээр л аим мод юм шүү. Гэтэ энэ Minecraft-ны нэг гоё юм нь яг нэг үндсэн Minecraft-насаа шал гой зөвхөн тулаан дээр анхаарсан. Тэгээд дүрээ хөвчүүлж мөгжүүлээд гоё юм шиг байна. Одоо аа, тусгын иргэн. Бишээ, тусгын иргэн ээ. Дээрэмчин. Аа. Цаанаас нараа шулан биш. Туслаан наагаад бай. Энэ намайг яг Minecraft тоглож байгаа. Аа, гонни мах. За, бич нэрэ шийдэг маа. Оо, би сая enchantment хийсэн. Учир гарлаач цай. Холбоцсон наа чинь. Үу хрим ах. Оо, thank you. Thank you. Regeneration. Тэ тааш яваад. За, одоо нэг данжин гэдгийг нь учир гарч ийн л та. Данжин гэдгийг чи орчуулах юм бол яг нэг шарам морон гэж орчуулдаг ч гэсэн яг ярих юм бол нэг газар дорх. Тим нэг агуу юм аа. Юу юм ч юм дий. Яг л буруу яваад. Аа. Зя. Зя. Зя уучлаарай. Уучлаарай. Уучлаарай чи яах вэ? Та нар юу нэг яг тусгай излээд байгаа зүгээр амьдэрч исэн хүмүүсийг чийч гисэн. Оо, махтаалц. Яа таам бэ өө? Манай дарахны иргэдэг, дарахны иргэдэг яа таам бэ өө? Яа таам бэ? Яа таам бэ? Яа таам? Яа таам? Яа таам бэ? Оо. Давхар цохиолч юм хөөд. Би одоо тэгтээ арай амар сайн байна. Дээгүүр нь явах хэрэгтэй юм шиг байна. Гүүрээр явж гин. Би хитрхи бусдаас өвчрхэг байгаа тийм тий. Яван доолын пиц болох аа. Зомби, зомби, зомби. Зомбинууд надаа 2-3 цохигддаг болоод ирэх үед нилээц болох аа. Оо. Thank you. Thank you. TNT. За, энийг нилээн явж байгаа ашигланаа. Оо, эднэр чи юу? Оо, хөөхөд цөхөж мөгцсөн. Харуч марвцсан. Хөөхэн. Тэнттэй бачк явж шүү. Би крипер болсон. Намаа крипер гэж дод. Джим. Баяж чинь да 49 джимтэй. 3 левел утахгүй хэрэг гэж байгаа. Амьдрал гигэлэг байна штэ. Гоё штэ. Оо, хаалц. За, одоо тэнттэй шитнэ. Өч үгүй алсаас юм биш таалснууд нь. Өднө чинь стивгүй гарууд юм байна да. Маа тэгтээ. Бэлэг. Өө намайг. Энд нь оногдох юм бол рүүтэлчт юм биш. Хөдөлгөө бэлчт юм байна. Ивгүй юм байна да алснууд. Аха! Сангимсаал! Сангимсаал! Энд чинь сая ямар их юутай байв.
Юу өгнө? Юу авчив? Strength. Миний strength сайжирчлаа. Йоо, ямар их алц вэ? Ямар их алц вэ? Shadow. Оо, алгалц. Нам хинч арахгүй. I'm shadow. I'm shadow. Араас нь дайрнаа. Чигшг. За за зүгээр. Сайхан бүгд нь устгах явчих. Биднээс хамаагүй хүч ирхэг юм чи мөө. Мөө. Strength. Хүчээ бүр улам нэмээд байгаа юм бах та. За, map enter dot хэсэг рүү явж үзье. Ямар нэгэн 3 level хүрсэн. А тийм бэ. Эний чинь лайгаадсан шүү дээ. Нум сума enchant tick гэж үзье. Воо. Энүүгээр харваад онох юм бол нэг оногцсон үнэн бусдруугаа дайрах юм хта. За, энэ болохоор нэг сумаар олон 5 сумаар харах боломжтой гэдэг нэг харваад тийм магадaltaй гинэ. За, энэ болохоор илүү өндөр damage үзүүлдэг гэдэг. Damage нэмдэг. Надаа энэ зүгээр санагдаж байна. Зүгээр чанартай харвъя гэсэн үрэнд ор тий. Чанартай харвъя. Окей. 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 За, боссоо дуудчихаа. Free Devil ичэрс. Тосхны ирэгдэх сул гинэ. Эцэст нь тосхон дээр ирлээ. Юу ч гэсэн үнэг алчи. Өнийг араа чөтгөр. Муа, муа, муа. Чөтгөр гинэ. Шулам, вич. Манай дарахны ирэгдэх сул л. Ой, манай хумаачлаар цогсон дуучлаарэ. Оо, миний сая шанс ороод хооронд нь гинжил заарсан. За, хүнээ судлаад хонь алаад чиг шиг. Муха хонь нь амтан заавал алдагчих шиг би. За, манай хүмүүс судлагдаад харвь. Илүү хүчтэй харагддаг болсон. Гэхдээ угаасаа л нэг харагддаг байсан л та. Оо, эднэр зарим нь ягаад даварцын хоёр цохолч бүхүүлээд. Оо, гол, джем. Оо, дахиад джем. Юу, энэ тийм дунд ч манад жоохон новширч эхэлж байна нөгөө. Авдар. А тэгснээр тэр дунд үхрээ харуулж марав. Мангар завтаачих шиг. За, илүү хөшөө судлаа. Тэгэд үнсэ. Тавыг судлах хэрэгтэй. Нэг нь энд байна. Нэг нь энд байна. Окей. Нэг нь энд байна. Тавлынгийн судалцсан. Гарах гар цай гинэ. Миний авдар сум өгч ийн, талх өгч ийн. Thank you. Скелетон байна. Мөө. Уу, ямар олоолээ. Өнөөдөлчээ. Нилийн их цустай болоод ихэлсэн шүү. Энэ аалцнууд жистэй өвгөн байлээ дээ. Уу, ямар олоолээ юм бэ? Нэг газраа удаан зогсвол ер нь тэгээд өгрөөд өгөх юм байлээ дээ. За, одоохондоо бүгдийн нэг харагдж байгаа болохоор л нилийн гайгүй байгаа тэн. Watch. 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 Миний сум нөгөө нэг. Яа, миний дараа баруун зүүн дагцруу зүүн мөрлөө харвцсан. Арморто зомби. Гэтэ зүгүрээ. Яа. За, чи чинь map нь хаана юу болоод байна? Ингиж яваа да. Аалц. Би бүр аалцыг бүр улам үзе ядчих. Энэ тоглоом дээр хамгийн заван санагдж байна да. Зомби нут ч амар юм дөө зүгээр нэг нэг цохол. Яарэ? Нэг нэг цохол. Хооронд нь гинжил. Гинжилч. Оо. Оо, гинжилцэн. Яарэ? Миний чадвар. Миний скил. Энэ юу вэ? Энэ гал яд юм бэ? Доош явь. Хонь. Хоньнот гой цус мус нөхтдөг гэмнүүд өгөөд иддик болохоор би алаад байна л да. Оо, нэгара нууц авдар. Юу вэ? Wolf armor гинэ. Оо, би чоны armor толц өмсч болох уу? Fox armor гинэ. Юу вэ? Би өмнө нь Fox armor хоцсон байсан юм шин. Оо, энэ дээр үртэл. Аа, гуй навиас тийм штэ. Би одоо энийг өмсчих юм бол бас ингээ апгрейд хийх юм нууцтай юм байна. Одоо өмсчээ. Яаж өмс? Оо, нэгара үндэгний armor. Түрүүнээс шинийг мэдхгүй байсан юм шин. За, зүгээр даармортой армургүй би бүр алж исэн юм чи. Нялгадж исэн юм чи. Нялгацаар л байна. Тэгээд нялгаал гэдэм да манай найзууд намайг ч гэдэг. Хар багаас нөгөө юмнууд нялгацаар гас орцсон. Шал хутлаад л юм ирдэгтэй. Хаяа. Хаяа өөр гайхад чи. За. Тэр.
За, ТНТ-г хаан дэлбэлэх үү? Босс мос байдгүй л тэрнэр нь дэлбэлчихсэн. Би ч заавал явчих. Сэлмэрэ бүгдийг зохицуулнаа. Одоо юм байлаа. Ямар юм бэ? Чон мон дуурайд штэ. Би фокс армортой шүү ээ. Яа, би бас энэ чадвартай шүү ээ. Чон үлээд штэ. Өөнийгээр авдар. Уу, баахан ч ээ. Аа, маач. Бид нар хөрхийг ингээд байрлалаа эзэлж байгаа над руу харваад намайг хөрхөн. Унгачих гад ээ. Хөрхөн унгачих гад ээ. Уу, бид нар араа. За, зээшээ тийм тийг шидчих юм аа. Сюрприз. Нялгаддгаас нь бэлэг явчирлаа. Нялгаагаас бэлэг авчирлаа. Тийш харжулт юм болохгүй. Watch. Уу, ямар баян скелетон бий санийх. Окей. Окей. Оо, маа үхэр 50 байлгүй. Наа чи миний үхэр. Вилэжрүүд нь яаж хүмүүс дээрэмтд юм бол чаавс. Ийм амархан амтд байсан юм бижиж. Оо, энэ ара. За, одоо тэгтээ босс руу нарж ирэх гэж байгаа шиг байна. Оо, крипер гарч ирсэн наа чи нэ. Хой мөнэс гарч ирээд байвал бас эвгүй юм байна да. Окей. Уу, ийм олон байна гэж яриаггүй шүү дээ. За, яах вэ? Тэгвэл харуулцъя л та. А, хүний олон хүнээ барихгүй шүү. Скелетоны олон Майнкрафт дээр барихгүй шүү. Мач, өнгөрч очиод. Иш харваад. Оо, чи. Харагдахгүй байх юм. За, босс руу норцсон уу? Эсвэл дуусцсан уу? Victory! Тасарны иргэд ийхүү суллагдлаа. Надад баярлаа гинэ. Зүгээр дээ. Аа, тэх юм уу хааш. Окей. Ямар ч унаагүй. Уусаа одоохон амар амархан байна л да. Наа, тоглоомч. За, энэ яа дээ. Энийг галзууруулдаг гинэ. Тулаанд тулааныхаа дундуур итгэх юм бол за одоо би ингээл даалгавар аваад тоглоод байх юм байна те. А ер нь бол энэ тоглоомор цааштай бичлэг хийх юм бол айгүй их бичлэг хийх гэсэн үг л те. Тэгэхээр яг одоо хийх хэсгээ хийж мэдэхгүй байна. Гэтэ би тоглохыг хүсэж байна энэ тоглоомыг. Complex Meat. За 80 Emerald-аар trade хийгнэ. А ямар ч хамаагүй хайрцаг өгөх юм биш те. Ахгүй. Одоо юм байдлаар харъя. Атэн сэлэм одог мэтэр хангалттай шин. Стример тоглож болно. Гэтэ стример тоглол хуваар гарах хэрэгтэй. Энэ бол нэлээд цаг авахар тоглоом харагдаж байна. Бичлэг хийж бол. За мэдгүй. Та зэтгэлээ бичээрэй тэгээд энэ бичгийг энд түргээ дуусгая. Ямар ч юм Minecraft Dungeons гээд Minecraft-аас гарсан охин тоглоом гэх юм уу? Энэ тоглоо гарсан байна. Эдгээд дурсч үзлээ. Тэгээд бичлэг дээр лайк дээр дэмжээрэй. Үсээ бүгдэнтэй хайртай шүү. Subscribe дараач. Дараач юу? Ерөөсө дарсан хүмүүс аягүй цөөхөн бит юмдэл штэ үзэж байгаа хүмүүсээс 50 хүн л дарсан байдаг юм шээ. Би дарсан штэ гэж бодож байгаа бол хонхон дээр дараарэ. Хонхон дээр дарсан байдаг бол үнсээ. За, бай.